Өнөөдөр бид хоёр токпокки идэх байгаа. Аха. Энийг бид хоёр хувааж идэнэ. Аха. Аа. Хөө, чи хаанаас гараад ирэв? Аха. Тэгэхээр Хөөх. Тийм үү. За, за, мэ. Би чамд яг Баярлалаа. ингээд токпокки бэлдсэн үе миний. Аа, го го. Өө. Харин яг гурван удаа гурван токпокки бэлдсэн байсан чинь. Оо яана. Манайхын уул ингээд шөлгүй токпокки шүү. Бид жоохон шөлтэй идсэн. Тэ? Зангаж өгч шүү дээ. Ямар токпокки? Токпокки. Аа. Энэ дээр япуки япуки гэж бичсэн байж. Токпокки. Шөл нь бол аймар тасархай. Шөл нь халуун ч биш. Хүйтэн ч биш. Топпоки нь болохоор Будааны гурил. Аха. Э, сайхан сайхан сайхан. Э. Нөө нэг солонгос ютуберүүд ингээ аймар ингээ топпоки идэж мэдээд байдаг тий. Гурвуулаа ойртож байгаа аймар сүртэй идэх үү? Нико. Тэгээ. Ундаагаа энцээ тавьчих. За, ундаагаа асуугаа манайхаа. 1 2 3 ия. Ингэж аймар гурлаа харуулж. Хөөе, ойртооч хоёроо. За амаар бол шиг ганцхан. Үе, сувдаа амаа харуул. Ой, миний юу усарлаа. За. Ой, дээшлээ. За, би жоохон чаашлчих. За, дээшл. Би та нарт баруулъя. Өнөөдөр миний ганцхан хүн бол энэ анаа савна. Бидний биш Гурвуулаа бидний бичлэгэнд оролцох ховор хүн Сад гэдэг. Тэ. За. Ой, тэр миний штэ. Энэ чинийх. Мм. Өнөөдөр хэдүүлээ оноо өгөхгүй. Дандаа юм дээр оноо өгнө гэж хаа байсан. Аха. Өнөөдөр орой болчихсон байна. Тэгээ бид нар оройн хоол тэгээ энэ дабук хийж байна. Аха. Тэ. Хөөе, манай сувднаа оноо өгч байгаагүй юм чинь. Оноо өгч. Бид хоёр өмнө аймар их удаа оноо өгч ирсэн. Та нар угаасаа бидний мэднэ штэ тий. Энэ Эндээс би энэ чи аймар. Бид хоёр Яана. бид хоёр нөгөө нэрээ солисон байгаа. Би энд Бас 7 оноо өглөө. 10-аас уу? Мм. Би оноо өгсөн бол 5.5-ыг л өгөх байсан байна. Яагаад? Яг тэгвэл нэг гоё амттай ч биш, нэг муухай амттай ч биш. Яг хүн нэг юм нь гоё юм болохоор тэг 1.5-ыг нэмээд өгсөн. Юу? Шөл үү? Шөл нь арай гоё амттай. Топпоки 8. Нээрээ манайх нохойтой болсон. Тийм штэ. Нохоо аваад ирээ. Дөрвөлөө болсон. Тэр муудаа. Нэрийн Симба гэдэг. Аха. Үйлдвэрийнх нь нэр нь бол Блонка. Тэ. За. Гурав сайн найзууд. Ор луу орж унтмаар байна гэдэг нөө. Тэг унтуулч. Энэ нэр нь өдөржингөө унтахаас нэг өөр юм хийдэг шүү дээ энэ нэр нь. Тэ. Тэ. Араа миний хөлийг харж байна уу? Энэ энэний хөл бай. Таагаарай. Энэ тэрний хөл бай. Энэ хэний хөл вэ? Энэ сүлдээгийн хөл. Аа энэ бас миний хөл. Сүлдээгийн хөл. Яа, өнөөдөр аймар гоё болж байна. Оройн хоол энийг идсэн шүү. Гэхдээ орой доппук идэх муу л да би. Аа. Наа. Өстө амаа алахгүй идэж чинь да. Зүгээр өлсөөдсөн болохоор хоол хийж яад ингээд аваад идсэн те. Аа. Ер нь өнөөдөр энэс паад гарсан байхгүй. Тэгсэн чинь харин байранд ороод энээс цагаан болцоо. Аа. Тэ. Нэр нэг мэлгүү удаа. Одоо манай Симба байгаа даа. Симба ер нь унтахаас өөр юм хийж чаддаггүй шүү. Бас идэж уухаас. Гэхдээ харин сая биеийн хувьд жоохон бие муу байгаа. Тийм болохоор Yep. ер нь унтаж юм уу унтаа хоол идэ юм уугаад л байгаа. Та нар хэрвээ амьтан чинжээдэг бол бити хамаагүй хүмүүст одоо би чинь нохой чинь тэр идлээ гэж болох уу гэдээ асууж штэ. Тэгэнгүүт яах өвчтэй байгаа гэж худлаа ярьж байгаа. Тэгэхгүй бол тэд хүмүүс паадахаар гараараа танаа Өвчтэй гэх юм бол өөрөө өвчтэй гэвэл өвчтэй л болчихно. Үгүй хүрч болохгүй гэвэл болно. Тийм, тэгээ паадахаар гараараа өрөөд улам өвчтэй болдог байхгүй юу? Тийм болохоор хүн амь Бас давхар Яа, би юм хэлээ да. Ямар ч хамаагүй юм битгий өгөөрэй. Яс зүүсэн ч өгөхгүй ш юм гүйлгэд. Бас битгий сэгсэрч яваарай. Сэгсрүүл гэдсэн зайлч. Аа. Одоо та нарыг аймар хурдан аймар ингээ хурдан сэгсрээд байгаа бол угаасаа гэдсэн зайлна л та. Where is me? За. За, энэ өдрийн бичлэг ингээд өнгөрлөө. Аа. Би нөгөө ер нь өнөөдөр 3 бичлэг хийчихлээ дээ ер нь. За, энэ түрээд бичлэгээ зогсооё. Дараагийн бичлэгээр баяртай.